Өнөөдөр та бид энэ сайхан өргөөнөө хурим чуулгатан өөрийн авьяас билэг, эрдэм мэдлэг, ухамсарт амьдралаа Монгол орныхоо хөгжил дэвшлийн төлөө Монгол улсын боловсролын салбарын тэр дундаа хөдөө орон нутгийн ерөнхий боловсролын сургуулийн хөгжил дэвшлийн төлөө зориулж ирсэн магтан сайхан амжилтаа төр засаг түмэн олондоо үнэлүүлж Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар олгодог төрийн эрхэм дээд шагнал Монгол улсын гавьяат багш хэмээх эрхэм хүндтэй алдрыг хүртсэн та бидний эрхэм дотнын хүмүүн Төв аймгийн Эрдэнэсанд сумын Уугуул, Төв аймгийн Алтанбулаг сумын Харьяат, Монгол улсын гавьяат багш Алтангэрэлийн Дашцэвгийн төрөө сайрласан хишиг буйныхаа гялалгыг сэтгэлийн хүүгээр холбоотой ахан дүүс, анд нөхөд, хамтран зүтгэгчид, хүндэт зочид та бүхэнтэйг нь хуваалцах төрт ёсны өргөн хүндэтгэл нарийн хоймрыг дүүргэн саатаад байна. Ингээд өнөөдрийн энэхүү хүндэтгэлийн үйл ажиллагаа Монголын төрийн эрхэм дээд шагналын нялаалгынхаа хойморт өнөөдрийн энэ сайхан өргөөнөө та бидний хуран чуулгын шалтаг шалтгаан болсон төрийн эрхэм дээд шагналын эзэн өнөөдрийн энэ найрын эзнээ нэгэн сайхан аялгуу дуун дор гүн хүндэтгэлтэйгээр урих учиртай болж байна. Ингээд та бүхнийхэн өмнө Монгол улсын консерваторийн багш, Оросын холбооны Бурят улсын Улаан-Үд хотын дүрийн театрын дүрийн гоцлооч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Өлзийбурангийн Цэрэнчунтыг хөдөлгөн урья. Эрхэм дуучин маань гавьяатыг маань нарийн хойморт урих эрхэм гавьяатын маань өөрийнхөө алдар хүндэтгэлийг босгосон тэр гэгээн алдрын хүндэтгэлийнх нь нялаалга болсон сүлдэн дуулал болсон багшаан дуулъя хэмээх гайхамшиг сайхан аялгууг та бүхэндээ зориулж өргөн гаргах гэж байна. Таалан болгооно уу? Энэ сайхан аялгуун дор нарийн эзнэн эрхэм гавьяатан бид хүндэтгэлийн хоймортон өргөн залгах учиртай юм аа. Монгол улсын боловсролын салбарын ахмад төлгөтөн Монгол улсын гавьяат багш Алтангэрэлийн Дашцэвэг Бурханаас удаан жаргал сайн сайхан бүхний дээлийг мянган мянган шавь нарын өмнөөс энэ нарийн өргөөнөө барилан саасан эрхэм зочид та бүхнийхэн өмнөөс чин сэтгэлийн үгээс өргөн дэвшүүлье. Орчны хотноос ертөнцийн дэвжээнд гаргасан, ерхэг найгасан талаас 9 гарагт хүргэсэн багш та хүүхэд шуугсан эх өргөөний эзэн юм, багш та хүсэл долгилсан ирээдүйн замын эхэн юм аа. Жолоочоос жолоодогчийг хүртэл та төрүүлсэн, жор найруулагчаас зохиолчийг хүртэл та төрүүлсэн. Усан өрнийг далайдан үдээд байрандан үлддэг уулс юм та, тус бүтээж дайныг тэтгээд хариу нэхэдгүй өгөлөгч юм аа та. Өнөөдрийн энэхүү эрхэм хүндэт алдрын эзэн, төрийн эрхэм дээд шагнал мялаалгын эзэн, эрхэм багшдан аз жаргал сайн сайхан бүхний дээдийг та бүхэн маань сэтгэл зүрхэндээ зөгнөн шившиж суугаа дамжингүй. Тэр сайхан ерөөл бат дүүрэн орших болтугай, биеийн олон зохирох болтугай. Ингээд энэ өргөн хүндэтгэл найрын хойморт морилон саатсан эрхэм гавьяатын маань сэтгэлийн заллагаар нэгэн танхимд садан төрлийн ёсоор найрлан суугаа эрхэм зочид та бүхнийг бас би товчхон танилцуулах үүргийг хүлээж байгаа юм аа. Найрын өргөөний маань хүндэтгэлийн хойморт мэдээж хэрэг заларсан хүндэт зочдын маань тэргүүнд өнөөдрийн энэ өргөн хүндэтгэл найрын эзэн Монгол улсын гавьяат багш Алтан гэрлийн Дашцэвэг таныг алдаршуулан зарлахдаа би туйлын таатай байна. Эрхэм гавьяатын маань нэгэн биеийн нөгөө тал болсон халамжит хань мөн боловсролын салбарын ахмад зүтгэлтэн ахмад багш Нансал Магвай нарийн хоймор залран байна. Баяр хүргэе. За, алтан гэрэл хэмээх энэ овгоор овоглогдсон энэ халуун ам бол дотроос хоёр гавьяат өрн гарсан гэдгийг би бахархалтайгаар зарлахдаа таатай байна. Нарийн өргөөний маань хойморт эрхэм гавьяатын маань төрсөн ах Монгол улсын гавьяат агрономч алтан гэрлийн Бадарчин гуай морилон сааджээ. Баяр хүргэе. Төрийн эрхэм дээд шагнал мялаалгын эзний энэ өргөн хүндэтгэлийг бас хүндэтгэж Төв аймгийн засаг даргын тамгын газар иргэдийн хурлын хамт олныг төлөөлөн морилон саатсан эрхэм зочин Төв аймгийн засаг даргын тамгын газрын дарга Цэрэндаваа. Баяр хүргэе. За, Монгол улсын иргэний нисхийн ерөнхий газрын дарга асан Батмөнх гуай хүрэлцэн ирсэн байна. За, Төв аймгийн Алтанбулаг сумын нутгийн зөвлөлийн дарга Мөнх-Эрдэнэ нутгийн зон олнон төлөөлөж морилон сааджээ. За, найрын өргөөний маань хойморт эрхэм гавьяатын заллагаар морилон саатсан ураг элгэн садангуудын нэг, төрийн их нагац нарын нэг, эдүгэ нас зүүдэр 90 гаруйг зооглон байгаа буянтай сайхан буурал Наран гуай. Нас зүүдэр 80 гаруйг зооглон байгаа буянтан буурал Наран Лхүндэв гуай нарын буурлууд морилон саатсан байна. За, эрхэм гавьяатын маань нэг эхэн халуун хэвлийгээс зулаа зулаахан гიშгэн төрсөн хайртай дүү, Монгол улсын хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонт алдар хүндэтгэлийн эзэн Алтан гэрлийн Гаамаа гуай энэ нарийн хойморт заларсан байна. Баяр хүргэе. За, мэдээж хэрэг эрхэм гавьяатын маань урилга заллагаар морилон саатсан Монгол улсын боловсролын салбарын хөгжлийн төлөө хамтдаа мөр зэрэгцэн зүтгэж явсан үе үеийн багш нар, хамтран зүтгэгчид, нутгийн зон олонны төлөөлөл, авга нагац төрөл төрөксдийн төлөөлөл, үр хүүхэд хамаатан садангуудын төлөөлөл, найз нөхдийн төлөөлөл морилон ирсэн байгааг уламжлахдаа таатай байна. Та бүхэндээ урд нас удаан жаргал, сайн сайхан бүхний дээдийг нарийн эзнийхэн өмнөөс тэдний гэр бүл хайртай дотно хүмүүсийн өмнөөс илэрхийлэхдээ туйлын таатай байна. Ингээд Монгол ёс заншлаараа энэ сайхан найрыг эхлүүлж аливаа баяр жаргал сайн сайхан бүхний эхэнд жаргал хуриалан эгшиглэж байдаг уртын сайхан дуу морин хуурын аялгау яруу шуранхайгаар энэ өргөөний жавар салхийг үргээж өнөөдөр уянгалах дуун дугуйраануудын эхлэлийг тавьж өгнө үү хэмээн та бүхнийхэн өмнө Монгол улсын үндэсний урлагийн эхэн театрын гоцол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан урдын дууч Батмэндийг хүндэтгэе. Баярлалаа. Хортын сайхан дуу голж морин хуурыг гიშгэлсэн газар аливаа сайн сайхан бүхэн хорон чуулдаг хэмээн монголчууд та бид бэлэгшин ярьдаг. Эрхэм зочдоо, халигтай ноёдоо, та биднийг энэ сайхан өргөөнөө хорон чуулуулж, баярлуулан зэнгүүлж, хүний амьдралд тун цөөхөн тохиолдох баяр жаргалтай очин хамтдаа хуваалцаж байгаа Монголын төрийн эрхэм дээд шагналын эзэн Монгол улсын авьяат багш Алтан гэрэлийн Дашцэвэг танд энэхүү микрофоныг хүндэтгэлтэйгээр шилжүүлж, орон зогссон зочид та бидэнд хандсан хүндэтгэлийн үг аштын бэлэг амны өлзийгөн хайрлаж энэ найрыг соёрхлон тайлбан эхлүүлж өгнө үү хэмээн хүсэж байна. За, энэ хорон цугласан миний найз нөхөд ах дүүс ам олон түмэн хамт ажиллаж амьдарч өдий өгсөн найз нөхдүүд та бүхэндээ энэ өдрийн амар амгаланг айлтгаж, та бүхэн хэзээ урт насалж тайн ядаж байх өлзийтэй ерөөлийг өөдөөд нь өлөн төшөөлье. Энд хорон цугласан та бүхэнд миний үе үед нь болгож сургаж хүмүүжүүлсэн олон сайхан шавь нар байна. Тэр бүхэндээ юу юунаас өмнө их амжилт хүсье ажил амьдралд нь. Энэ сайхан үйл явдалд оролцож байгаадаа сэтгэл асар их хөдөлж олон хүүхдийн өмнө онц хоорохгүй ярьдаг үг маань гарч ирэхээ байчлаа. Уучлаарай. Сэтгэлд байгаа юм ямар байх нь та бүхэнд ойлгомжтой болов уу гэж бодож байна. Ингээд та бүхэндээ чинь сайн сайхан бүхнийг хүсье. За, хүндэтгэлийн хонхнуудыг өргөцгөөе. Аз жаргалын төлөө, амжилтын төлөө төрийн эрхэм дээд шагналын хишиг буян та бид бүгдэд нь орших болтугай. За, эрхэм багшийн маань, эрхэм гавьяатын маань өргөсөн ерөөл бат дүүрэн орших болтугай. Биеийн болон зохих болтугай. Монгол улсыг төлөөлөн сууж байсан байгаа гурван жилчин сайд морилон саатсан байна. За, мөн Монгол улсад маань Их Британи Умар Ирландын нэгдсэн бант улсаас улсаа төлөөлөн сууж байгаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд бас өөрийн биеэр морилон саатсан байгаа нь туйлын таатай байна. Ингээд та бүхнийхээ өмнө эрхэм зочдон хүндэтгэн зарлая. Их Британи Умар Ирландын нэгдсэн бант улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд ноён Филип Малони таныг хүндэтгэн урьж байна. За, мөн Их Британи Умар Ирландын нэгдсэн бант улсад Монгол улсаас үе дараалан сууж байсан элчин сайдууд гурван эрхмийг би хүндэтгэн зарлах ёстой. Онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд ноён Даваасамбуу, онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд ноён Алтангэрэл, онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд ноён Тулга нарыг хүндэтгэлийн тайзнаа гүн хүндэтгэлтэйгээр урин зарлж байна. За, юуны өмнө биднийг урьж аавынхаа гавьяатын үйл ажиллагааг тэмдэглэж байгаа найр наадамдаа урьсан Цэрэнбатдаа юуны өмнө элчин сайдуудынхаа нэрийн өмнөөс талархалснаа илэрхийлье. За, ингээд энд хуран цугласан та бүхний амар амгалан гэрж энэ өдрийн мэндийг хүргье. За, юуны өмнө саяхан гавьяат Дашцэвэгтай ийм сайхан төрийн өндөр шагнал авсанд нь баяр хүргэж. Урт удаан насалж улам их бүтээл гаргахыг хүсэн ерөөе. Би бодохдоо Монгол улсын хэл бичиг, математик, ялангуяа математик бол Монголын хөгжлийн суурь үндэс, их олон шавтай Монголын хөгжлийн суурь үндсийг олон жил одоо бүтээсэн энэ гавьяа бол цаашдаа олон улам дэлгэрч олон шавь нар нь таны гавьяагаар бахархаж байх байхаа гэж бодож байна. Okay, thank you very much. Сайн байцгаана уу? Уучлаарай, би монгол хэл жаахан мэднэ. It's a huge honour for me to be here this afternoon as the British ambassador to Mongolia, and particularly so to have my former ambassadorial colleagues from London. It's wonderful to have three esteemed former Mongolian ambassadors to London, and I'm very pleased to know that Ambassador Tulga will be returning to London very, very soon. Wanted to say my very best congratulations to Mr. Dashzeveg for this wonderful honour that he's been bestowed. I know he has had a wonderful professional career and thoroughly deserving this honour tonight. And indeed, having everyone here, it really honours everything that he has done. So thank you so much. Англи Британи улсаас Монгол улсад байгаа элчин сайд Филип Меланоор бас хэдэн үг хэлсэн би товчхон орчуулагч ингээд өнөөдрийн энэ арга хэмжээнд хүргэснээ бол өөрийнхөө их баяртай байна. Ингээд хүрэлцэн ирсэн та бүхэнд одоо Британи улсыг төлөөлж өнөөдрийн баярын мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр цолоо баяраар тэмдэглэж байгаа гавьяат багш Тасцүгийн болоод түүний гэр бүл үр хүүхдэд хамт олонд нь эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе гэсэн утгатай хэллээ. Тэгээ бас ингээд өмнө Англид ажиллаж байсан элчин сайдуудтайгаа хамт байгаадаа их баяртай байна гэж хэлсэн. За, баярлалаа. Түмэн олныхоо амар амгалан эрэн мэндчилье. Та бүхэн бүгдээрээ сайхан зусцгааж байна уу? Монгол улсын гавьяат багш Дашцэвэ гүн хүндэтгэлтэйгээр баяр хүргэе. Энэ хороогийн хамгийн сайн сайхныг танд чин сэтгэлийн зүгээс хүсэн ерөөж байгааг хүлээн авна уу? Миний ээж аав хоёулаа Монгол хэл уран зохиолын багш учраас багш хүний энэ сайхан алдар гавьяаг дэндүү эрхэм сайхан хүндэтгэж хайрлаж байгааг нь хүлээн авч танд зориулж би сайхан аавын дуу болох өссөн нутаг гэдэг сайхан дуугаар аяарий. Англи улс дахь монголчуудын холбоо Цэрэнбат Тэдгэрийн дүү нар болох Зоригоо, Нямаа хоёр найзынхаа мэндчилгээ болгож өнөөдөр миний бие хүрэлцэн ирсэн байгаа. Ах дүүс ээ сайхан дуулцгаая. Аавдаа зориулъя. Хайрласан ургуулан төрүүлсэн долоон сайхан өрн, долоон сайхан одон. Таны жил үр хүүхдүүдтэйгээ хамтдаа хайртай аав ээжийдээ хүндэтгэл юугаан үзүүлэх гэж байна. За, ингээд ууган хүү Цэрэнчимэд танд энэхүү микрофоныг шилжүүлж аавдаа хандсан, ээжийдээ хандсан ерөөл үлгийн сайхан үгийг сонсъё. За, өнөөдөр өргөтгөн ирсэн хүндэт зочид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд дүү нараа төлөөлж аавдаа өнөөдөр хүндэтгэлийн үг хэлэх ийм хүнтэй үүрэг надад ногдлоо. Тэгээд ер нь бол багш гэдэг эрдмийн үрийг шавь нарынхаа оюунд тарьж ирээдүйг авч явах хүнийг бэлддэг өндөр хариуцлагатай урсах цагийн уртад. Ямар үг хэлсэн, ямар багш байсан улам тодордог тийм онцлог мэргэжилтэй, гайхамшигтай тийм мэргэжил юм аа. Аав маань боловсролын салбарт тэр дундаа СУМДад нийт 43 жил ажилласнаас 37 жил нь хичээлийн эрхлэгчээр ажиллаж байсан юм аа. За, аавын шавь нараас хөдөлмөрийн баатрууд, эрдэмтэд, олимп, төв дэлхийн медальтнууд, салбар салбарын гавьяатнууд, тэргүүний ажилтнууд, амжилттай бизнес эрхлэгчид тулхтай төрийн тушаалд олноор төрөн гарсан. Аав маань аавтай хамтран ажиллаж байсан эрдэмт багш нар маань шавь нараа эрдэм оюунтай, хичээл зүтгэлтэй зөв хүн болох үндэс суурийг бат сайн тавьж өгсөний үр шим нь энэ юм гэж бид үзэж байгаамаа. Ардын үрсийг сургах ажил чин сэтгэлийг барин зүтгэсэн олон жилийн хөдөлмөр бүтээлээ үнэлүүлж сум аймгаараа тодорхойлуулан Монгол улсын ерөнхийлөгчөөс Монгол улсын гавьяат багш гэдэг эрхэм хүндтэй цолыг хүлээн авсан хайрт аавдаа баярын мэнд хүргье. За, хайртай үрсийнх нь дэлбэрэл шингэсэн үнэхээр гэгээн сайхан ёслолыг бид хамтдаа гэрчин болж харж байна. Аав ээжийнх нь ерөөл бэлэг оршиж, үр хүүхдүүд нь аз жаргалтай, эрүүл элэг хүйтэн элбэг хангалуун тэгш дүүрэн жаргал болтугай гэж бэлэгдэн өрөөе. Миний ээжийн төрсөн ах Алтангэрлийн Дасүх гэдэг хүн одоо бидний мэддгээр нарт ертөнцид байхгүй нандин сайхан албыг эзэмших шиг эзэмшээд, хийх шиг хийгээд, бүтээх шиг бүтээгээд, эцэс сүүлд нь одоо үр дүнгээ үзээд үр хүүхдүүдээ цуглуулаад ах дүү амраг саднаа цөмийн гүүрнүүдэд зон олныг хооронд нь танилцуулах ийм сайхан гавьяа байгуулсанд баярлалаа. Өнөөдөр Алтанбулаг сумын харьяанд амьдарч байгаа боловч энэ хүмүүсүүд бол манай Төв аймгийн Эрдэнэцэнц сумын уугуул хүмүүсүүд ээ. Манай Эрдэнэцэнц сум бол алдартай гавьяатнуудаараа бас Монголд бол тэргүүлдэг ийм сум байна. А одоогоор бол 8 хөдөлмөрийн баатартай 13 гавьяат төрсөн ийм сум шүү. За, энэ бол өнөөдөр одоо нэгээр нэмэгдсэн байна. За, ингээд амжилт хүсье, эрүүл их сайн сайхныг хүсье. За, та бүгд баярлалаа. Сайхан аавынхаа нэрийг дуурсгаж төрдөө мөнсүүлсэн хоёр сайхан гавьяат бие биедээ хүндэтгэл үзүүлж байгаа гэгээн сайхан агшныг бид харж байна. Аз жаргал амжилт бүтээл сайн сайхан бүхний биеийг хүсэн ерөөе.